Бүгд найрамдах Солонгос улс уул уурхайн баялаггүй ч гэлээ. Уул уурхайгаа нөхөн сэргээсэн томоохон туршлагатай улс юм а. Энэ туршлагаасаа хуваалцах хэлийн чанд дахь байгалийн баялагын ашиглалт болон уул уурхайн хор хохирлын эсрэг зах зээлийг шинээр бий болгохын төлөө боловсон хүчний сүлжээг бий болгох зорилгоор олон улсын чуулганыг зохион байгууллаа. Энэ чуулганаар дэлхийн уул уурхайн хохирлын эсрэг ажиллаж байгаа мэрэгжилтнүүдийн олон улсын хамтын ажиллагаа болон техник технологийн талаар мэдээлэл солилцох боломж олсон юм а. Үзэгч та бүхэнд шууд телевиз бүгд найрамдах Солонгос улсын Кангвондо лэндс мэдээлэл хүргэж байна. За Кангвондо гэдэг нь өмнө нь уул уурхайн нөөцний олборлолт явуулж исэн энэ уурхай хаагдаад за түүнээс хойш эндээ бүхэл бүтэн амрах байгууллага цогцлборыг байгуулсан ийм газар юм байна. Олон улсын уул уурхайн нөхөн сэргээлтийн симпозиумыг яг энэ газар зохион байгуулж байна. За учир нь юу вэ гэхээр хаагдсан уурхай нөхөн сэргээлтийг хэрхэн яаж хийж болдгийм бэ гэдгийг харуулсан маш том туршлага энэ Кангвондо харагдаж байгаа юм. Тийм учраас манай улс цаашдаа ч гэсэн уул уурхайгаа олборлолтын зэрэгцээгээр нөхөн сэргээлтийг давхар хийх ажлуудыг анхааралтай авсан байгаа учраас энэ удаагийн симпозиумын олон анхаарлыг татаж байгаа мэдээллүүдийг энэхүү сурвалжлагаараа та бүхэнд хүргье. Альва улс орон урт удаан хугацаанд уул уурхайгаа тогтвортой ашиглахын тулд цаашдаа уул уурхайг ашиглахдаа байгаль орчны болон уул уурхайн хор хохирлын эсрэг нэгдэж өөрийн улс орондоо нөхөн сэргээлтийг хийж байгаа. 9-р сарын 22-наас 23-ны өдөр Солонгосын зүүн өмнөд хэсэгт орших Кангвон лэндэд олон улсын уул уурхайн мэрэгжилтнүүд болон улс орнуудын төрийн дээд албан тушаалтнууд нөхөн сэргээлтийг хэрхэн хийх оновчтой аргын талаар өөрийн байр сууриа илэрхийллээ. 2007 оноос эхлэн Солонгосын уул уурхайн нөхөн сэргээлтийн газар, Солонгосын бүс нутгийн инженерийн газар хамтраад 3 дахь удаага энэхүү олон улсын чуулганыг зохион байгуулж байгаа юм а. Өдөрт хүртэл зөвхөн уул уурхайн олборлолтын тал дээр маш их анхаарал хандуулж ирсэн. Тэгээд одоо яригдж байгаа гол сэдв нь болохоор уул уурхайн олборлолт болон байгаль орчны хамгааллыг хооронд нь ингээд зохицуулж авч явах гэсэн асуудал гол тавигдаад байгаа. Тэгээд энэ удаагийн симпозиум гол онцлог гэх юм бол одоо цаашид уул уурхайн олборлолтыг яг тогтвортой явуулах. Тэгээд энэ талаарх техник технологи болон мэдлэгээ энд ирсэн зочид маань хоорондоо солилцох гэсэн юм гол зорилготой. Тэгээд энэ удаагийн симпозиумд оролцож байгаа Монгол төлөөлөгчдөд одоо юу гэж захимаар байна гэхээр зөвхөн тэр нэг уул уурхайн ашиглалт олборлолтын тал дээр одоо анхаарлаа хандуулаад зогсохгүй хамгийн гол нэг олборлолт эхлэх явцад нь одоо тэр нөхөн сэргээлт байгаль орчны хамгаалал гэдэг асуудлыг цогтон ингээд анхаарал аваад яваасай гэж хүсэж байна. Хэлийн чанд дахь байгалийн баялагын ашиглалт болон уул уурхайн хор хохирлын эсрэг зах зээлийг шинээр бий болгохын төлөө боловсон хүчний сүлжээг бий болгох зорилготой энэхүү олон улсын чуулганд Монгол улсыг төлөөлж улсын хурлын гишүүн оюун, ашигт малтамлын газрын уул уурхай, судалгааны хэлтсийн, бичил уурхайн тасгийн дарга ган учирнаар оролцсон юм а. Манай улсаас оролцож байгаа төлөөлөгчдийг Солонгосын уул уурхайн нөхөн сэргээлтийн газрын удирдлагууд хүлээн авч уулзлаа. Энэ уулзалт ажил хэрэгч болж өнгөрсөн. 2009 оны сүүлээс Солонгосын уул уурхайн нөхөн сэргээлтийн агентлаг манай улсад салбараа байгуулж Монголын уул уурхайд нөхөн сэргээлт хийх ажлыг эхлүүлсэн юм. Энэ ажилд Монголын төр засгийн зүгээс анхаарал хандуулж нөхөн сэргээлтийн бие даасан хуулийн хүртэл санаачлан ажиллаж байгаа нь оюун гишүүн. Монгол улсад уул уурхай нэвтрэлд үнэлгээ өгөх лаборатори байгуулах шаардлагатай байгааг гишүүн онцолж байсан юм а. Харин Солонгосын уул уурхай нөхөн сэргээлтийн агентлагийн зүгээс Монгол улсад энэ чиглэлээр туслалцаа үзүүлэхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн юм а. Энэ удаагийн олон улсын чуулганаар манай улсын уул уурхайн салбарт бусад орны уул уурхай нөхөн сэргээлттэй хийсэн туршлага хуримтлуулах боломж оллоо. Тэгээд энд өргөдөд бас Монголтой холбоотой ихтгэл танилцуулга хийн. Ер нь бол одоо манай чинь уул уурхай нэлээд их том хэмжээгээр өгч гэж штэ. Тэгэхээр дөнгөж бас их томор хөгжих гэж байгаа энэ ихэнх үед нь л уул уурхай нөхөн сэргээлтийг хаагдах үед ямар асуудлууд гарах вэ? Тэрийг зөв зохистойгоор яаж шийдэх вэ гэдгээл эртнээс бодох их чухал байна л да. Тэгээд саяхан бас эдэн гишүүд бид ер нь байгаль орчны нөхөн сэргээлтэнд уурхай тэрнтэй холбоотой бас тусгай сан улсанд байгуулах хэрэгтэй юм аа. Уул уурхайгаас олж байгаа ашиг орлогын тодорхой хувийг тусгай санд байгаль орчны санд бүрдүүлэх хэрэгтэй маа гэсэн хуулийг санаачилсан л та. Роялти гэдэг нөгөө нөөцийн татвар байдаг шүү дээ. Тэгэхээр нөөцийн татвар жил болгон хуримтлагддаг. Тэрнээс нэг 5 хүртэл хувийг багахан хувийг байгаль орчныг нөхөн сэргээх байгаль орчны төсөл хөтөлбөрүүдийн санд оруулахын зүйтэй гэсэн л энэ санаа авахгүй. Уул уурхайгаар асар их орлого орж ирж байгаа. Гэтэл нөгөө талд нь зайлшгүй байгаль орчин сүйддэг штэ, эвдэрдэг штэ. Тэ хэдийгээр нөхөн сэргээлт явагдсан ч гэсэн заавал тодорхой сүйд эвдрэлд орно. Тэгэхээр энэ дээр заавал уул уурхайгаас орж байгаа мөнгийг тодорхой санд бас төвлөрүүлж байгаль орчны нөхөн сэргээлтэн зарцуулах зүйтэй юм байна л да. Солонгос улс уул уурхайн ашиглалт нөхөн сэргээлтийн бие даасан 2 чухалтай.
2006 онд нөхөн сэргээлтийн тухай хуулиа өөрчилжээ. Харин Монгол улсад уулуурхай ашигт малтамлын бүхэл асуудлыг нэг л хуулиараа зохицуулж байна. Гэхдээ энэ хуулинд уулуурхайн ашиглалтын дараах нөхөн сэргээлтийг зохицуулсан нэг л заалт байгаа юм. Тиймээс байгаль орчноо унган төрхөөр нь хадгалах, уулуурхай дагсан аж үйлдвэрлэл, иргэдийн амжиргааг тогтвортой байлгахын тулд бие даасан хуультай байх шаардлага үүсэж байгаамаа. Альва уулуурхайн олборлолт эдийн засгийн хувьд тухайн улс орондоо ашиг авчирдагч, эргээгээд байгаль экологийн хувьд эвдэгдэн сүрч байдаг. Харин уулуурхайн ашигасаа тодорхой санг бий болгоод эвдэгцэн хөрсөн нөхөн сэргээх туршлага Солонгос улсад байна. Солонгос улс 1950-ад оноос 6000 гаруй нүүрс, шохойн чулууны уурхайг ашиглаж, гүний цооног гарган олборлож эхэлжээ. Дайны дараах жилүүдэд уулын модоо тайрч түлж байсан ард иргэд нь нүүрсээрээ хангагдаж, эрчим хүчнийхээ их усрыгч нүүрсээр бий болгож байлаа. Харин тухайн үед уурхай нөхөн сэргээлтийг огт хийгээгүй байсаар 1990-ад оноос нөхөн сэргээлтийг төрийн 100% хөрөнгөөр хийж эхэлжээ. Одоо таны харж байгаа энэ газарт Канвон гэх томоохон нүүрсний уурхай байсан газар. Харин өнөөдөр жуулчдын ирж амарч зугаалах дуртай цогцлбор болон хөгжижээ. Уулуурхай нөхөн сэргээлтийн олон улсын чуулганыг энэ газарт зохион байгуулсан юм. Солонгост нүүрсний олборлолт хийсэн 7 том уурхай байдаг. Тэдний нэг нь энэ Канвон гэх газар юм а. Солонгосчууд уулуурхайгаа ашигласнаас хойш уурхайнуудаа хаагдсныхан дараа нөхөн сэргээлтийг хийж эхэлсэн. Ингэхдээ 300 гаруй уурхайд төрийн 100% хөрөнгө гарган нөхөн сэргээлт хийжээ. Харин 2006 онд өөрчлөлт оруулсан байгаль орчны бохирдлоос хамгаалах хуулиараа төр нь 70%-ийг ашиглаж байгаа компани нь 30% хөрөнгө гаргаж нөхөн сэргээлтээ хийдэг болжээ. Тиймээс Монгол улс яг өнөөдрөөс эхлэн нөхөн сэргээлтээ хийх хэрэгтэй гэдгийг мэрэгчлэтнүүд зөвлөж байлаа. Хилийн чанд дахь байгалийн баялагын ашиглалт болон уулуурхайн хор хохирлын эсрэг зах зээлийг шинээр бий болгохын төлөө боловсон хүчний сүлжээг бий болгох зорилготой олон улсын энэхүү чуулганд 10 гаруй орны 100 гаруй уулуурхай байгаль орчны мэрэгжилтэн эрдэмтэд оролцсон юм а. Дэлхийн олон улсад уулуурхай хөгжиж баялагын олборлолт явагдаж байна. Гэхдээ цаашид хөрс газраа нөхөн сэргээх нэн шаардлагатай болжээ. Энэ удаагийн чуулганд Америкийн Пенсильвани их сургуулийн эрдэмтэн Брайан Демпси уулуурхайгаас ялгарч байгаа хорт бодисыг химийн аргаар хэрхэн цэвэршүүлэх тухай, харин Малайзийн байгаль орчин ашигт малтамлын дэд сайд Азимудин Бин Бахари улсынхаа уулуурхайн салбарт мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн зохицуулалт, Монгол улсыг төлөөлж улсын хурлын гишүүн оюун Монголын уулуурхайд нөхөн сэргээлт яагаад хэрэгтэй вэ гэсэн сэдвээр илтгэл тавьсан бол чуулганыг зохион байгуулагч Солонгос улсын уулуурхай нөхөн сэргээлтийн газрын хэлтсийн дарга И Жинсүн өөрийн улсынхаа уулуурхай нөхөн сэргээлтийн дүрм журмыг танилцуулсан юм а. Энэхүү чуулганд оролцогчдын хамгийн их анхаарлыг татаж байсан илтгэл нь Монголын төлөөлөгчийн байлаа. Учир нь уулуурхай дөнгөж хөгжиж байгаа. Тэгсэн хэрнээ нэг л хуулиараа энэ салбараа зохицуулж байгаа манай улсын нууцыг гадаадын төлөөлөгчид мэдхийг хүсэж байсан юм. Улсын хурлын гишүүн оюуны илтгэл Монгол улсын газар нутаг, хүн ам, нүүдэлчин соёл, гайхамшигт үзэсгэлэнт байгалийнхаа танилцуулгаар эхэлж өнөөгийн уулуурхайн дүр төрхийг танилцуулснаар үргэлжилсэн юм а. Бид илтгэлийн дараа түүнтэй хэдэн хором ярилцлаа.